Зя 1992 оны үндсэн хуулийг өөрчлөхгүй юу гэж. Бид өөрчлөх нэн тэргүүний шаардлагатай байгаа гэж ойлгож байгаа. Өөрчлөх нь битгий хэл Монголын төрийг дампуурлаас аврах цорын ганц арга бол энэ 92 оны үндсэн хуулийг өөрчилж гарна гэж бодож байгаа. 1992 онд бид эндрэнгүй төр байгуулна гэж зорилго тавьсан. Өнөөдөр Монголын төр харгас төр болсон. Бид хүмүүнлэг нийгэм байгуулна гэсэн. Одоо хүүтэн нийгэм болсон. Доктортой засаглалыг бий болгоно гэсэн. Одоо докторгүй засаглал бий болсон. Олон түмнээ боддог төртэй болно гэсэн. Одоо зөвхөн олигархуудад үйлчлдэг төр засаглалын хэлбэр бий болсон. Олонхоо баян болгоно гэсэн. Одоо цөөнхөн баян болоод олонх нь ядуугийн төл болсон. Тийм учраас нийгэмд цөөр өөрчлөлт, гүн үндсийн өөрчлөлт хэрэгтэй байгаа гэдэг нь би хэлмээр байна. Ард нийтийн санал асуулгаар үндсэн хуулийг өөрчлөхний хувилбар байгаа. Улсын хурал 4.3.1 өөрчлөх хувилбар бий. Миний хувьд ард нийтийн санал асуулгаар өөрчлөх цаг нь босон гэж үзэж байгаа. Энэ илүү шударга талдаа иргэдээс асууж аваад өөрчлөлт нь илүү эрүүл болно гэж ойлгож байгаа. Ер нь зүгээр энэ улсын их хуралд үндсэн хуулийг өөрчлөөд зөвхөн намаа бодсон өөрчлөлт, өөрийгөө бодсон өөрчлөлт, бүлэглэлээ бодсон өөрчлөлт хийх юм бол үндсэн хууль сайжрахгүй. Нийгмээ бид нар дампуурлаас, хямралаас аварч чадахгүй. Ер нь нэг үг хэлэхэд түрүүнд уянга гишүүн хэллээ. Үндсэн хуулийн өөрчлөлтөгдөл хувьсгалын шинжтэй өөрчлөлт юм аа. 1990 оноос хойш 25 жил боллоо. Монголд одоо 50 замаар хувьсгал хийх цаг нь болсон. 50 замаар хувьсгал хийхин тулд зөвхөн Батбаяр гишүүний өргөн барьсан нэг 5-10 заалтын хүрээнд л хувьсгал болохгүй. Нийгмийг бид өөрчилж чадахгүй. Харин бүх намууд үндсэн хуулийн төслөө өргөн бариад ажлын хэсэг дээр нэгтгээд Монголоо 50 замаар аварья. Улс орноо хямралаас аварья. 25 жилийн улс төрийн дампуурлал цэг тавья нөхдөө. Би ардын намыг эргэн хараастай гэж гүсэж байна. Ардын нам Монгол аврахыг хүсэж байгаа бол үндсэн хуулийн реформ руу орж ирээч. Бүгдээрээ хамтрая. Энэ дотор Монголдо хайртай хүн болгон байгаа бол Монголынхон төлөө үндсэн хуулиа өөрчилё гэж хэлмээр байна. Түүнээс бас Батбаярын өргөн барьсан хуулийн төслийг сайн муу гэж хэлцгээс илүү Батбаярын гаргасан сандыг бид дэмжих ёстой. Энэ сандыг бид аваач явах ёстой. Ингэжэж Монгол өөрчлөгдөн шүү. Иргэд олон түмнээ би нэг юм дурайлаа. Монголоо үндсээр нь өөрчлөе гэж байгаа бол улсын их хурлын гишүүдэд Монгол төрд нэг харуулж өгөөч. Гудамжинда гарч ирээч. Үндсэн хуулийн өөрчлөлтийн төлөө жагсаалт цуглаанаа хийгээч гэж би уриалмаар байна. Төрд байгаа дүлийн дүн боригсон нөхдүүд бол Монголыг аварч чадахгүй шүү. Аврыг бол гудамжинд жагсаа. Үндсэн хуулиа өөрчилё. Эх орны хотлоо тэмцээ гэж хэлмээр байна. Иргэд нь өөрийгөө шатаадаг болсоо явчихад хахад үндсэн хуулийг өөрчлөхгүй гэж ярьж байгаа улс төрчдүүд арай дэндүү хоцрогдсон байна. Үндсэн хуулийг өөрчлөх цаг нь болсон гэж би үзмээр байна. Тэг хэлмээр байна.